Аа, сайн байна уу? Очгүй гэдэг тахтай ярихсан. Аа, би. Аа, сайн байна уу та. Энэ би нөгөө таксины жолооч байхгүй юу? За. Тий, тэгээ танайхыг нэг жоохон согтуу ах байна л да. Танаад очино гэдэг үг нь анх эрүүл суусан. Тэгээд хажууд пиво ууж явсаар байгаа тасраад уначихлаа л да. Тэгээд таныг нөгөө нэг дугаар нь энэ гэд хэлсэн юм л да. Би одоо энэ багшийн дэдийн энд байна л да. Дарханаас ирж байгаа байхгүй бүр. За. Тий, Нурлаа, Нурка гэлээ өөрийн чинь найз гэсэн казак юм ах үлээ. За. Тэгээ яах вэ? Яаж тантай уулзвах вэ? Би нэг сэрээгээд нэг яриулах уу тантай? Хөөш. Агаа сэрээрэй. Агаа эй. Агаа. Хой. Ана. Байна. Найз нь найзтайгаа уулзах гээд ирлээ штэ. Миний найз сайн уу? Хэн бэ? Миний найз сайн уу? Сайн дээ. Хэн бэ? Миний найз дарга хүн шүү дээ. Миний найз. Би ахыгаа хүрээд өгшөө миний өгшөө. Аа. Энэ таксины үүдээр хаягаа зарчхаа өгшөн жоо мууцсан байна. Аа? Байна уу? Байна. Оо ага энэ ах танад очино гэж суусан байхгүй юу? Би бүр Даргон дээрээс уг нь Дарханаас ирсэн ингээд тэгээд Дарханд очиод явж байгаа. Тэгээд найзтайгаа уулзна гэж шинэ жил тэмдэглээл явж байгаа юм шиг үлээ. Хэн гэж хүн гэнэ? Энэ өөрийгөө Нурлан гэлүү Нурка гэдэг тийм нэг казак нэг тийм нэг сонин мэдэгдэхгүй нэр хэлсэн юм аа. Тэгээд Ямар хүмүүс ирдэг юм бэ? Царай цус нь болохоор нөгөө бордуу царайтай ах байна. Тэгээ доогоороо ноосон өмдтэй бараг өмдгүй шахуу дөө. Тэгээ зүүн нүд нь хөхөрч хэн нэгэн цохиулсан л юм шиг байна. Үс мүс нь дэлбэрчин аймар л юм суусан. Тэгээд энэ ахын нөгөө нэг цамц нь багдсан юм хаашийн гэдэс нь ингээд айгу том унжчихсан. Тэгээд муу шиг тоглож байгаа шийтгүүлсэн юм шиг лээ. Тэгээ гэдсэн дээр нь фломастераар идэн тат эргээ харахад аавын цээж гэвчсэн байгаа байхгүй юу? За. Юу, хорооллыг мэдэх үү? Хороол за. Чи хорооллын хуучин хот кинотеатр байгаа. За ага би чи нөгөө Дарханы жолооч болохоор ёстой хотыг сайн мэдэхгүй. За Хороол ямар ч өргөө кино театр те. Тэрний хааны? Өргөө биш те. Бүр одоо яг Гандан мэдэх үү? Гандан. Гандан зүг тий. За өргөөгөөс хол уу? Өргөөгөөс за одоо яаж тайлбарлах вэ? За чиний сайн мэдэх газар чи хаана хаана? Би яг хороол гэхээр надад яг өргөө л яг бодогдсон шүү дээ. Өргөө мэддэг. За чи Гандан мэдэхгүй юу? Гандан гэр хороол байдаг шүү дээ. Хорооллоо дээш өгсгөө баахан гэр хороол Гандан. Жанраасаг уу? Жанраасаг чинь тий хуучин Жанраасаг байхгүй юу? Тий, Жанраасаг гээд яг тий. Тий, яг Гандангийн нөгөө эсрэг талд нь ийм замаа дагасан 9 давхар байшингууд байгаа. За. Дээр үеийн огцын угсрамал. За. Яг тэр Гандангийн эсрэг талд од кино театр байгаа. Тэрний яг харалтай. За. Та ядаж нэрийг асуучих уу энд юм ярих гээд байгаа шиг юм да. За. Одоо ага ярьдаа би таны найзтай холбогдсон байна ярьдаа. Аа нөө. За. За. Найз нь яах вэ? Найз нь шинэ жил Дарханд тэмдэглээд тэгээд найзтайгаа уулзааг удчихжээ. Найзтайгаа удчихж уулзааг удаж. Чи нэрээ бүтээл. Тийм бэ? Би найз яах вэ? Өнөөдөр эмэгтэй хүн өнөөдөр амьдрал лай болдгол байхгүй дөө. Өнөөдөр би эхнэртэй хоёр хүүхэдтэй. Тэгээ яг миний найзууд мэдэхгүй л дээ. Намайг уулзахгүй болсон, их зантай уулзсан гэж ярьдیں۔ Тэгээ үнэндээ бол хоёул бол үнэндээ гоё найзууд байсан шүү. Би найз. Би өнөөдөр найзтайгаа зүгээр жоохон юм яриад ганц юм ууя л гэж бодсон найз нь. Харин хэн нэг нэрээ бүтээл би. Найз нь яах вэ? Найз нь энэ таксины жолоочууд дараах руу би энэ би чиний дугаарыг таксины мөгөө би Дарханаас би 0 руу явчихаа гэ би 60 мянган төгрөг өгсөн байхгүй юу? Би 60 мянган төгрөг яа би найзыгаа санасан. Би найзыгаа санасан. Би найз нөгөө ганд би найз юу лээ нөгөө Гандангийн нөгөө дээшээ Баянбүр дээр өгсөөд тэндээ байгаа юу? Тий, хуучиндаа байгаа шүү дээ. Хуучиндаа л байгаа. За найз нь ёстой юм харах ч ёстой боломжгүй нэлээд мууджээ. Найз нь муудсан байна. И чи мэд ярьзаа. А мөнгө өгсөн биз дээ. Таксины мөнгө өгсөн биз дээ байгаа. За байна уу? Аа байна. За ага тэгвэл Жанраасаг дээр очиж ирээдэх үү? Хаана? Жанраасаг. Жанраасаг чи одоо нэг юу шүү дээ. Чи энэ хороололд байж шүү дээ. Хуучин Жанраасаг одоо гадна гэрчлээ. Тий, би тэр дотор Жанраасагийг би мэднэ. Жанраасагийнхны үүдэн дээр би такситайгаа яг очиж байж. Та тэнд хүрээд ирдэх үү? Бүр Гандан биш шүү дээ. Одоо яг чи хорооллоор дээш өгсөөд чи хүнээс асуу. Өргөө кино театрээс хаашаа. Өргөө кино театр чи одоо ертөнцийн зүгээр зүүн урагшаа гэнэ. За зүүн урагшаа. Өргөө кино театраас зүүн тийшээ ирэх юм уу? Өргөө чи Өргөөгийн урдын зам байгаа шүү дээ. Тий, Өргөө кино театр за. Тий, ертөнцийн зүгээр зүүн гар тал руугаа доош уруудаад явах юм шүү заяа. За, тэг Жанарасаг уу? Жанарасаг ойрхон уу? Жанарасаг тал руугаа. Жанарасаг Өргөө кино театрын аль нь ойрхон яага? Юутай? Одоо танай гэртээ аль нь ойрхон юм? 9 давхар тэр байртай. Манайхтай одоо ерөөсөө энэ Жанарасаг нь илүү ойрхон. За. Агаа бид Жанарасаг дээр очиж ярья заа юу. Тэгээ та яг Жанарасаг дээр яг очицонгуут л эндээс тэр гудам гээ заач. Тэгвэл би арай ойрхон олох байх. Яг наашаа эрэг мэрэг гэж. Тий. За. Тэгээ Жанарасаг тэгээ агаа энэ агаачд нилээн муудсан байна да. Тэгээд энэ айгүй их мөнгө төгрөгтэй явж байгаа юм аа. Энэ энгэрт нь айгүй их мөнгө төгрөг явж байгаа юм. Тэгээд яах вэ? Энэ миний ингээд шалаар асгарцсан. Би одоо намайг хардах үед авцсан гээд. Гайгүй байгаа. Гайгүй дээ. За энэ утас мутсыг би ингээд хийгээд за би тэгвэл Жанарасаг дээр очиж ярья. Жанарасаг чи Өргөөгөө сайш үлээ. Гайгүй те. Тий, гайгүй ойрхон. За тэгээд дөхөж очиж ярья агаа заа юу..